Hey. За, Мандуул байна. Энэ миний анхны золоон. Гэхдээ яг миний яг санаж байгаа анхны золоон бол би Кубад оюутан байхад нэг залуутай муудалцаад, тэр залуу намайг нэг хоёр цохиод, би тэр залууг нэг хоёр цохиод, яг хүмүүс голоор орж ирээд нэг салгаачлаа. Яг ингээд байж байсан чинь тухайн үед манай сургуулийн надаас дээш нэг 2 3 дугаар 3 курс дээш Дандар гэдэг монгол залуу. Бид нар нэг тухайн үед дандаа бие биенийгээ тэднийхэн эднийх гэж ялгадаг байсан монгол гээд. Тэгээд хэлж байгаа шүү. Олон улсын оюутнуудаас боллоо. Тэгээд Дандар нөгөө залууг би ингээд нэг яг тухайн үед сандын миний толгойг цааш нь дараачлаа, нэг нь ингээд түлхээд ингээд байж чинь энэ талд нэг Дандрын хөл нэг хоёр алхаад тап тап гэж харсан чинь тэгэл толгой өндийн үгүй нөгөө нэг хар залуу пит гээл газар унаж идэв. Тэгээд Дандар ирээл нэг цохиод л шалан дээр унгас байдаг. Тэр бол миний яг анхны зодоон. Тэр нь одоо 2005 6 оны хавьцаа юм уу? 6 7 оны ч юм уу хавьцаа. Тэр байна.